Би бол энэ насаар Монгол улсын аюулгүй байдлыг хамгаалахын төлөө зүтгэлээ. Зүтгэж явж байгаа эцэст нь юмд унцглаа. Би бол хувийн эрхийн төлөө ямар нэг юмд өвөлгөө бирэшгийг бодов. Унцглаа тийм ээ. За тэгэхээр яагаад би энэ асуудлыг тавиад байна гэвэл ер нь Монгол улсын тусгай тогтнол үндэсний аюулгүй байдал манай ард түмний хувь заяаг хүндсэн асуудал учраас би энэ нямдарж хятадын төвшөл улсныг төр засаг нотлоод өгөөч хэл гэж удаадаар тавиад байна. Өөр ямар ч зорилго байна. Энд бол нямдарчтай би хувийн тооцоо өшөө онцон гэж огт байхгүй. Байхгүй юу? Огт байхгүй. Ямар нэг юм булаацалтайгүй юу таяр? Би тэр одоо хулгай хийсэн би нямдарч бас хулгай хийсэн байхгүй. Улсаасаа хулгай нямдарч хулгайсныг би мэдхгүй. Хулгай хийсэн байхгүй. Өмч хөрөнгө булаацсан байхгүй. Тийм учраас ер нь одоо хятадын тагнуулын байгууллагатай холбогдсон хүн 20 гаруй жил Монголын төр суучхаад байна. Ингээ зүгээр байхгүй Монголын эрх хөрөгчдийн хооронд нь хагарлдуулаад, хуулийн байгууллагуудын хооронд нь хагарлдуулаад ингээ суугаад байх юм. Би баримт хэлье. Улсын их хурлыг одоо очирхот ерөнхийлөгч байхад улсын их хурл өчрөөт ерөнхийлөгч эсрэг турхирч байла. Турхирх гэж чадаагүй л дээ. Зөрчил үүсгэж байла. Багвинтийн ерөнхийлөгч байгаад багвинт ерөнхийлс улсын их хурлын хооронд мөн зөрчил үүсгэж илээ энэ нөхөр чинь. Сонин дээр бүгд биш штеп. Огцруулын энэ төр гээл. Байсан штеп энэ нөхөр чинь өөрөө их хурлаар хэлээл. Инкоер ерөнхийлөгч байхад мөн л инкоер эсрэг улсын их хурлыг бас л турхираад байсан штеп. Өнөөдөр илбэгдэрж ерөнхийлөгч юм тийм ээ. Бас л улсын их хурлыг тэндэл одоо огцруулах гэх юм ярэл биш штеп. Ингээд энэ нөхөр дөрөв ерөнхийлөгчийн нүүр үзэгт яагаад ерөнхийлөгч их хурлын хооронд хагарлтуулах гэдэг байгаа юм бэ? Яагаад хуулийн байгууллагуудыг бас ингэж мөрөлдүүлээд байгаа юм бэ? Хүчний байгууллагууд. А би өөрөө энэ өмнө зүгийн чиглэлээр олон жил ажилласан учраас энэ бол хятадын тагнуулын арга барил. Ярим байхгүй юм байна. Эний цаа хятадын тагнуул байна гэж би бол яриад үүд тэр нотлохоч одоо ингээл энэ холбогдсон, илсэгдсэн ам өчгөө өгсөн барьсан зөндөл юм биш тийм гөрч. Ийм бусрамг одоо гадаадын тагнуулын байгууллагатай холбогдсон нөхөр хэрвээ бусад улс дорнод байсан бол аль хэцэн шийдчихсэн. Дорн улс төрөөс зайлуулдаг. Зайлуулгарахгүй шоронд хийдэл байхгүй бусад хомжиж бүх улс дийм биш гэдэг. Манайхан ингээл байгаад байдаг. Энийг л их сонирм байгаад. Тэгээд өнөөдөр цаг дуусан бол нэгэнт энэ одоо тэр хэвлэл мэдээлэлээр гарчсан энэ юм дор тэнд яаж илсгэсэн, илсүүлэг нөхцөлийг яаж бүрдүүлсэн, яаж зааварчилгаа өгсөн, нүүр садгал тамуул яг талаар сахитлаар яасан, тэр захитлал мэгтлэр хөвөө өөрөх Улаанбаатар дэргэдэр ирсний дараагаар Бээжингийн хятадын хүмүүсүүд ирж уулзсан, зөвлөгөө заавар өгсөн, энэ үүдийг вирусаар ярьж амжсангүй. Гэхдээ наад энэ бичсэн юмдаар бол бүрэн байгальд. Тэгэхээр өнөөдөр Монголын төр, Монголын хууль хяналтын байгууллага нэг хятадын туршилтаа ингээл байгаад баг. Дарамтлуулаад, хутгуулаад, өмүүлэл, төрийг өмүүлэл ингээл тэнд суугаад байх уу гэдэг бас асуудал. Тийм учраас би энэ бичих юмдаа тод үтсэн шүү дээ. Өнөөдөр Монгол улсын аюулгүй байдлын язгуур ишгэж ялах гээд байна уу? Эсвэл хятадын тагнуулын хүчтэй дэмжлэг хүлээсэн туршуул нямдарж ялах гээд байна уу? Гэтэл би өнөөдөр ийм асуудал тавиад байгаа. Монголын ард түмэд тавьж байгаа өнөөдрийн төв засаг тавьж байна, хууль гэнэлтийн байгууллага тавьж байна, тагнуулын байгууллага тавьж байна. Энийг шийдээд өгөөч, энийг үнэн мөнийг олоод өгч. Би бол нэгэнт эрүүл мэндээр хогччихсан. Энэ эрүүл мэндийг ахин сэргийж чадахгүй. Ойлгомжтой. Тийм учраас энэ Монгол төр, Монгол улсын аюулгүй байдлыг удаа энэ асуудлыг шийдээд шүү хичээл гэдэг асуудлыг тавиад байв. Яагаад цаавал энэ хүн ингэж тусгай албаруудаа яриад ийтий? Энэ хүн над руу дайрах болсон шалтгаан нь би үнэн хэлсэн байхгүй. Урд нь
өөр тусгай албатай холбоотой байсан нэг үйл байсан шүү дээ. За, нөгөө тагнуул хэрэг ярих гэж байна уу? Үгүй, одоо ерөөсө тэрнээс л болж байгаа байхгүй. Тэгэл би ажлаа өгсөн. Засгийн газрын гишүүдийг ерөнхий сайдыг одоо энэ данчин бүгэ явуул гэсээр бол сая бас л хосолсон шүү дээ. Данчин бүгд чи юу вэ? Одоо тэр манай дид дарга байсан хорн бригадын генерал байгаа шүү дээ. Хамгийн чухал нь шүү дээ. Нэгдүгээр генерал Баатар өөрөлтлөв гэсэн. Манад. Дараа нь Нямдуулж гишүү өөрөө өөрөлтлөв гэсэн. Мөн үү? Тэгээ би оролцвол утахгүй л дээ. Тэгээ би туршлагатай удаан жил надаас олон жил ажилласан бүр зориуд Данчинбуу генералыг та ажил хийсгээ ахлаад энийг ингээд шалгаа. Яг юм юу бас яас. Сая юу тий? Тий. 17 оны үйл явдал ярьж байна уу та? 16-аас 17 оны. За, дахиад шалгах гэсэн юм аа. Юу бас юм бэ? Яас юм бэ? Наадхаа шалгаа. Ямар учиртай юм бэ? Тий, 17 он гараад. Одоо энэ 17-нд болсон чинь. Тий, 17 оны эхний үйлрэл эхэлсэн шиг санагдана энэ юм. Тэгээд Данчинбуу дарга шалгаад ерөнхийдөө шалгачлаа гэсэн. Тэгэхээр би занаад хүнээ тэгвэл хууныхан асуудыг тэгвэл улсын нууцын зэрэглээс гаргая. Одоо нэгэнт 45 хуудас материал гээд уянгаа гаргаад Баатар генерал өөрөө гаргаад энэ хүнийг ингээд гүндлээ бас гаргаж ирчихсэн тий. Тэгээд цаана одоо тэр үед ямар улс төрийн шалтгаан байсан яасын тэр юм би мэдэхгүй. Ямар ч юмсэн энэ хүний яриад байгаа тэр юмнууд нь бол одоо ил болчихж байгаа. Одоо энэ кейс гэдэг юм уу. Тэгэхээр нууцын зэрэглэлээс шинэ одоо нууцын төрийн нууцын тухай хууль, албаны хууль гэдэг сая шинэ 9 сарын 1-ээс хэрэгжсэн хуулиар бол одоо энэ нууцын зэрэглэлээс гарч хамгийн аврах. Одоо би бол баталгаатай мэдэж байна. За. Данчинбуу ингээ хөөгөө явуулчих чам. Хорцыг хөөгөө явуулчих чам. Одоо наадах чинь нууцын зэрэглэлээс гарч болохоо билч. Одоо хэн гаргуулахгүй. Нууцын зэрэглэлээс одоо тагнуулын ерхий газрын дарга бүрийн хэрэг нь байгаа. Ер нь бол бид нар арга гаргаа тавьчихсан дээ одоо зарлахад л үлдсэн. Данчинбуу даргаыг би зөрөхтэй одоо наадах ил болох хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр Данчинбуу дарга чи халагдсан юм шүү. Үгүй эн чи өдөр шөнөгүй шүү дээ. Амар хөөцөлгөд хөөцөлтөхтэй юм уу ингэж хөөцөлтөж одоо өөрийнх нь төлөө мундаг юм шүү дээ наа чи. Бүгдийн дуудаал, арайл одоо ингээл нэг нэгээр нь уулзаал, дарамтлал, өөрөө хүн дарамтлал шүү. Гишүүд хэлж байгаа чи ямар ядаргаатай юм. Энд доош дарамтлаад байгаа. Та хоёр яац юм бэ? Сайн санаатай гишүүд бас байна шүү дээ. Наад хэлээд шүү дээ. Монгол ардын намын гишүүд биш. Миний үеийн юм ноцсон бас болилтой чи наад чинь чамд нэг л ивгүй байんだ гэл ингээл яриад явдаг байхгүй. Яа тийм. Өөрөө холгоос явахгүй наад чинь. Ийм л одоо бүдүүлэх хэмжээнд орчод байгаа. За ер нь бол наад чинь тэгээ их профессионал ажилт байхгүй юу? Яг эсрэг намаасаа нэг хоёр нөхрийг олж аваад тэгээ яаж манерга төрхөрх юм мундаг мэдэн гэрч. Энэ нь одоо баг мэрэгчлэн өрөө рүүгээ одоо ер нь шинэ гишүүдийг залуу гишүүдийг бол ерөөсөө ингээл яаж игээл дуудаал бүтэн жил энэ хорц чамаг тагнаж байгаа шүү. Энэ болохоо байлаа энэ тагнаж байгаа гэдэг юм. Ийм л юм ярьдаг юм шүү дээ наач. Нөгөөдөл гарч ирээд л хэлдэг байхгүй. Яац юм бэ энэ чи та яриад болтой. Одоо ингээд энэ чавганцын хэрүүлэн сүулдэй юу болж ийм хэрэг энэ төрийг өргөтүүлж байгаа байхгүй. Нямдэржийн зохион байгуулалтын хэсэг. Энэ чавганцын хэрүүл тэгээ нэг өөрөө өчөлтөр нэг юм орой тодор цагаан диван дээр суусан гарч ирж ирэл л дээ. Тэг би болт хэлж байгаа. Болдо батсан да. Хардаа чи та хоёр хардаа. Наад нэмд орч чин ард нь үлдээл бид гур нөхш болоо сууж штэ. Том зүгээр хараа л да та хоёр. Тэр өөрөө тийм яриа болсон шүү бас.